Дээр үед хүн төрөлхтөн хүнсний хомсдлоос болж өвдөж байсан бол орчин үеийн хүмүүс их эзнээс болж олноороо өвдөж байна. Тиймээс тулан та нартаа өнөөдөр биеийг эрүүлжүүлэн галбиржуулах 3 хоногийн программыг танилцуулъя. Жим мов 3 өдрийн гайхамшиг. Энэ нь шинжлэх ухааны үндэслэлтэйгээр 3 хоногийн турш хоол идэхгүйгээр Жимма компани байгаль ургамлын гаралтай шим тэжээлт витамин уураг амин хүчлүүдээр биед хэрэгцээт энергиэ нөхснөөр өлсгүй ядрахгүйгээр эд эрхтнүүдээ амраан цэвэрлэж эрүүлжин галбирждаг цогц програм юм. Эхлэхийн өмнө та заавал биеийн жин, дотоод өөхлөл, булчингийн хэмжээгээ үзэн тэмдэглэж аваарай. Мацгийн дараа дахин үзэхэд дотоод өөхлөлт багасаж булчин нэмэгдсэн байдаг. Мөн гэдэсний цагаан хорхой эм заавал авч уугаарай. Цагаан хорхойтой тохиолдолд тэглэмийн үр дүн буурдаг. Эхлэхээс 2 өдрийн өмнөөс өдөр оройн хоолны дараа гэдэс цэвэрлэгч эслэгээ ууж гэдсээ урьдчилан цэвэрлэн бэлтгэнэ. Ингээд гайхамшигт 10 төрлийн бүтээгдэхүүний товч тайлбарыг хүргэе. Нэгдүгээрт, гэдэс цэвэрлэгч эслэг цусан дахь холестериныг бууруулна, гэдэсний гүрвэлзэх хөдөлгөөнийг сайжруулж нугалаа болгонд хуралдсан бохирдлыг аажмаар цэвэрлэн гаргана. Хоёрт, Inner Garden буюу ашигтай бактери 13 төрлийн патентлагдсан ашигтай бактери 36 төрлийн цогц бактериуд нь үржиж хуваагдаагүй анхдагч бактери тул гадуураа капсул бүрхүүлэхгүйгээр ходоодны хүчил халуунд тэсвэрлэж гэдэс дотор орон үржин гэдсэн дэх бичил биетийг тэнцвэржүүлснээр бүх талын эрүүл мэндийг сайжруулдаг. Гуравдугаарт, S-Switch биеийн эрүүл мэндийг сэргээх асаах зорилго бүхий өөхийг шатаах кето дэглэмийн жороор хийгдсэн шим тэжээл дүүрэн амтат хоол. Шинжлэх ухааны зарчмуудын дагуу бүтээгдсэн ба олон төрлийн уураг, амин хүчил, шим тэжээл, байгалийн гаралтай витамины бүрдэл тул биед хэрэгцээ тэжээлийг өгч эрүүл мэндийг сайжруулдаг. Усанд найруулан уудаг. Дөрөвдүгээрт, витамин С буюу C control өндөр агуулмажтай витамин С нь антиоксидант үйлчилгээтэй глутатион, альфа липоидын хүчил, коллаген зэргийг агуулсан тул залуужуулах буюу хөгшрөлтийг удаашруулна. Тавдугаарт, омега 3 цусны эргэлт сайжруулж цусыг цэвэрлэнэ, нүдний эрүүл мэндэд тустай, ой тогтоолтод сайн нөлөөтэй яс сэргэжилтээс сэргийлнэ. Зурвадугаарт, бөөрний тэжээл. Бөөр, давсаг болон түрүү булчирхайн үйл ажиллагааг дэмжин, үсийг ургуулж бэхжүүлнэ, биеийн тэсвэр, тэвчээр хүч чадлыг дэмждэг. Долдугаарт, шингэн кальци. Далайн хясаа сувдны ханд бүхий шингэн кальци нь маш жижиг молекул 53.8 герц йончсон кальци тул биед маш хурдан шингэж ясанд цусанд тэжээл болдог. Кальци, витамин D, минерал, эрдэс бодис агуулдаг. Наймдугаарт, фермент. Булчингийн үйл ажиллагааг дэмждэг ба 15 төрлийн шим тэжээлт үр тарианаас гарган авсан хоол боловсруулах үйл ажиллагааг эрчимтэй дэмждэг амилаза болон протеаз ферментүүдийг нөхөн төлжүүлнэ. Есдүгээрт, хаван хөөх цай. 18 төрлийн ховор ургамлын гаралтай биеийн хий, хаван хөөж гэдэс дотрыг цэвэрлэнэ, биеийг энергиэр хангаж өлсгүй мэдрэмж төрүүлэн халуун бүлээн усанд найруулж зөөврийн ёонжуулагчаараа ёонжуулан уух нь тохиромжтой. 10 дугаарт манго кофе. Кофеин багатай сайн чанарын кофений үр зэрлэг мангоны үрийн ханд мате, ногоон цай, минерал давс, эрдэс бодис агуулсан халуун бүлээн усанд найруулан уухад биеийн энергийг нөхөн өлсөх мэдрэмжийг дарж биеийг сайхан тайвшруулж өгдөг. За, ингээд 3 өдрийн гайхамшиг хэрэглэж байх үед заавал ус ихээр уух шаардлагагүй. Уумаар санагдсан үедээ дундаж хэмжээгээр халуун бүлээн ус уух нь тохиромжтой. Оройдоо халуун бүлээн усанд 30 минут хөлөө дүүрэх эсвэл бүтэн биеэрээ усанд хэвтэх нь маш сайн. Тэр ус нь йончсон ус байвал бүр гайхамшигтай. Мөн зохих хэмжээгээр сайн унтаж амрах хэрэгтэй. А 3 өдрийн гайхамшиг хэрэглээд дууссаны дараа 7 хоног гам барина. Ингэхдээ өглөө оройдоо жимс ногоо буюу хөнгөн хоол идэх эсвэл 3 өдрийн гайхамшгаасаа үлдсэн бүтээгдэхүүнээ хэрэглэж болно. А өдрийн хоолны цагт шөлтэй хоол идэж болохгүй, хуурай хоол идээрэй. Гурил орсон хоолноос татгалзахыг хичээгээрэй. За, ингээд Жиммов 3 өдрийн гайхамшгаа хэрэглэн эрүүл гуайлаг биеэрээ гайхуулаарай.